Амьдрал надад хайртай бүхнийг минь өгч байна. Амьдрал надад ам те амьсгал энэ бүхнийг өгсөн. Тийм учраас одоо яалт ч юу одоо энэ амьдралд маш их хайртай. Олон төрлөгч гэдэг мэрэгжил л ер нь яг камерын арталт байдаг мэрэгжил. Тэгэд кинон дээр одоо жүжигчдийн тий хийхэд эрсдэлтэй байж болох тийм хүндрэлтэй одоо трюкүүд гэдэгтэй хийхэд хэцүү одоо үйлдэлүүдийг хийдэг. Төрсэн газар маань Хилэнгийн яг одоо юу гэдгийг хөвөө газар төрсэн бохоо Дорнт аймагт. Тэгээ хүүхэд байхаас яг гол дээр цоны амралтаа бол баг гол дээр л ингээд өнгөрөөдөг. Тэгээ голын нэг юм гой ингээд ширдэг шиг гой ногоон зүйл гэдэг чинь тэ. Тэн дээр анх акробатын элементүүд тэ. Өшөөл цохилж эсвэл нөгөө нэг мөрөөдлийн Джеки Чан Джетлин шиг болно гэж явж явах үү тэ. Тэнд тэр бүхнээ сурж тэгээд тэнцээ унаж босож да юу тийм яг эхлэл бас голын хөвөн дээр эхэлж исэн юм. Тэгээд киноны урлаг руу бүр их орсон шалтгаан гэвэл Джеки Чаны одоо нэг киноны тулааны сценүүд нь төгсгөлд нь гардаг штэ. Хүмүүс яаж бодлсон, Джеки Чан хідэн удаа дүүбэлцсэн гэдэг тэр бүхнийг бид нэг үзэх дуртай эсэл. Тэгээ тэрийг үзээд аа ардны баг ажилт юм биш үү. Тэгээд ингэж гоё хөвжөлтэй байд юм байна те. Кино аавна гэдэг бол бас гоё юм байна. Яг тэр үднэсэл яг энэ олон төгөлчдөг юурууга аа ийм мэрэгжил байд юм биш үү. Энэнгээр одоо бид нар мэрэгшиж ажиллаж болох юм байна гэж зорж ажиллаж эхэлсэн л те. Надад тэгж бодд тийм хүн одоо бичгийн хүн спортын хүн юуны үнж тийм ингээ хүний нэг цөөхөн төрөлд ангилж болд юм байна л да миний зүгээр бодлоор би бол нэг юм хөдөлгөöntэй байнгын юм спортын хүн юм шиг байна спортын тэгээ трийгээ бас нэг урлагтай холбож чадсан нэг тийм азтай юм хамгийн анх 2008 онд юм байна Desire гэдэг тогтын хамтлаг байдаг гэсэн одоо яг бидний үед яг гоё гарч ичээс хамтлал да тэгээ тэр хамтлагийн клипэнд нь Amazon гэж клип байсан 14 оны дараа клип нь гараад анх үзчихлээ. Тэр мөчид бол үнэхээр бас анх өөрийгөө камераар хаал, тий? Яг мэрэгжлийн клипэн дээр хаал. Аа, ямар сони юм гээл. Тэгэл тэрнээс хойш цагдаагийн тангаг гээд уран сайхны киноноос бүр анхныхаа уран сайхны кинонд бид түр бүр гол дүрдэн тохолсон. Баяр энэ дэр тавиа ингээд чи гараа алдчих. Амрын гэрээ. Залуу насны дээрээ тэгээд нэг техолоо инколоо гэж айдгүй бодож биш те хийж үзэж тэгээд нэг суусан цэцнээс явсан тэнгийн дээр гэдэг шиг хийдэг байх хэрэгтэй алдаагаа давчдаггүй байх хэрэгтэй манай багийн экшн гэж багтаа нэр өгснө учир энэ ботор дуграал холоох цохолт анхаа дэдин дэд экшн гэж хэлэхэд л бид тэр өмнө айжсан айц бүгдийг мартдаг хөх хүү гэж ястаа жинхэнэ үргээд өгөх бүх айцыг тэр акшн гэсэн дуул үргээдэг. Тэгэл ерөөсө бүх юм хийхэд бэлэн болоод вакуумжаал тэ төвлөрөөл гүйцэтгэлээ хийдэг. Дараа нь баг зэргийн өвдөх мөвдөх байна. Яг тухайн үед бол үнэхээр өвдөл юу ч мэдэрдэггүй бүгдийг нь хийгээл арталт нь гарсан байнад кат гэж эсвэл зогслоо гэж хэдэл бүх юм юм тий дууссан байдаг. Тэгээ энэ бол яг бидний мэрэгжлийн бас нэг юм айгу юм нэндин нарийн мөчлөлтөө гейм хүү газар ихээр зорилгоо боддог. Ирээдүйд хийх ажлаа боддог. Аа, юу гэдээ мэрэгжлийн үед яаж өсч дэвчих үү? Эргээд бид нар яаж те одоо нэг мөрөөдөд байгаа
тэр Холливуудын хэмжээнд хийж бүтээхүү те тэдний хэмжээнд ажиллахуу гэдгээ их хүчлэн боддог. Миний бас нэг тулааны найруулагч гэж ажил одоо те хийж байгааг юм бас нэг зорилго бол Монголд нэг Монгол киноны те тулаан нэг ийм шүү гэдэг бас нэг юм юу хэрэгтэй. Ийм шиг санагдаад байгаа стил жанр те хим маяг хэрэгтэй. Тэгээд тэр Даман би сая зүгээр гадны тэр Марко Поло гэдэг төсөл дээр ажиллаж байхад л мэдрэгдлээ тэлээ. Монголчууд яаж тулалддаг вэ те? Яаж тулалдчиж дэлхийн талыг эзэлсэн бэ гэдэг юмыг одоо олон орноос ирсэн орлон төлөгчид хэвчлээ асуужсэн лээ. Та нар өөрсдийн тулааны урлагтай юу гэдэг. Гэхдээ манай монголчууд бас тэнд очиж ажиллахтаа бас юу гэдэг гадныхан те Америкчууд ч гэдэг юм уу яг Холливуудын тэр хүмүүс монголчуудтай ажиллаж болох юм байна. Монголчууд яг кино гэдгийг бол мэддэг те. Бидний төсөөлж байгаа шал бол кинонд л ингээд мэрэгчлэгтэнгүүд нүртэл ингээд бэлтгэгдсэн байдаг юм байна те гэдэг ойлголтыг бид бас төрүүлж чадсан. Бид нар бол ерөнхийдөө тэнд нөө морины одоо орлон төгрөгч морины стант гэх юм уу да тэр чиглэлээр илүү одоо ажиллаж исэн. Нэг гой монголоороо байх юмсан да гэж бас боддөн штэ. Нөө нэг эвдээ хэдий нөө нэг өөрчлөгдөв лээ бид нар ингээд даярсж байгаа ч гэсэн бас нэг гой монгол хүн яг ийм байдаг байхаа гэж гадныхан ч юм уу найз нөхдүүд ингээ хараад аа ийм шүү гэж харагдах те байдлаараас ч юм уу эсвэл амьдралын хөвшил хэм маягаараа ч юм уу тийм байхыг бас хичээдэг. Тэгэхээр түүхэн кинонууд ч юм уу оршин цагийн кинонууд даа ч гэсэн нэг юм монгол тулааны стил гэдэг зүйл байх хэрэгтэй юм шиг. Тэрийг одоо бас нэг өөрийнхөө хэмжээнд те гаргаж тавина гэсэн маш том одоо мөрөөдөл байна. Тэгээ тэрийг бас нөөний юу гэмдэ Монголд хийгдэж байгаа кинонуудад санал болгож үздэг. Тэгээд бас зөвшөөрөгдөх нь байна, зөвшөөрөгдөхгүй нь байна. Тэгээд тэр маань бас яг гүйцэд ингэж боловсрож гараагүй. Ер нь ингээд нэг бодоол, хүмүүстэй уулзаал, жишээ нь тэр бухнаололтой ингэж бүхийн ямар төрөл байв гэдэг. Монголын уламжлалт тулааны урлаг ямар байв гэдэг судалгаанууд хийгдэж байна. Монгол маань өөрөө гоё түүх баялаг, их баялаг түүхтэй. Тэр түүхүүдэр эргээд ихтэй тэр нь Европ юу гэдэг дэлхийн нийтийн түүх соёлууд хийгдэж байгаа учраас Монголын тухай хийгдэх зөндөө олон прожектууд орж ирдэг, орж ирнэ. Тэр болгонд ажиллахад одоо бэлэн байх хэрэгтэй. Тэгээ бас гадны одоо юу гэдэг бидний нөө үзэж өссөн тэр актер том жишээтэйг бас нэг хамтраад ажилламаар байна. Мөрөөдөлтөл тийм зориг мөрөөдлүүд л байна. Марко Поло дээр хэлжсэн Аватар киноны Horse Master-аар ажиллажсэн Wayne гэдэг нэг хүмүүс. Тэр бүр ихдээ тусгайлан уулзаад монголчуудаа ахиж би цаашдаа кинонд ажилламаар байна аа. Тэ? Хамтарч ажиллана шүү гэдэг бүр ингээд найзлаад ингээд явж байгаа. Тэгээ гадныхан бол юу гэдэг нь монголчууд бол үнэхээр кино урлагийг бас ингээд хөгжүүлээд өөрсдийн гэсэн юм мэрэгчлүүдтэй болцсон байна гэдэг дээр одоо хүлэн зөвшөөрөл үлдсэн. Энэ одоо амьдралд амьдрах гэж эрэхтэй энэ Монголд төрнө гэдэг бол бас их том хөв тавилан юм л да. Бид нар гадны яг best action кинонуудын нэг тулааны хэсгүүдийг яг coverлж хийдэг хөөхгүй. Монголчууд яг ингэж хийж чадсан шүү гэдгийг харуулах үүднээс бидний нэг хийсэн Jackie Chan-ы Би Хэмбэ гэдэг киноны хэсгийг яг анх бараг 5-6 жилийн өмнө хийжсэн. Чан бол намайг шавэ гэж мэдэхгүй байна. Манай багийн нэг өрөө байдаг. Манай багийнхан бүгд энэ баруун гарныхаа мөрөн дээр нэг шивэстэй. Тэр шивэсэн дээр бид нар Монгол төчгөрөө босоо Монгол төчгөрөө битсэн байдаг. Маргаашиг төлөвл өнөөдрөө золиосл өчигдрөө бахарх гэж. Маргааш хийх гэж байгаа ажлаа өнөөдөр сайн төлөвлөөд яг өнөөдөр хийж байгаа үедээ тэндээ өөрийгөө бүтэн золиосл. А тэгж чи чадсан бол маргааш эргээд чи харахаараа одоо өчигдрөө бахархнаа гэдэг те. Яг л энэ зарчмыг баримтлалтай та. Бид нар бас өөрөө мэрэгжлийн одоо тамирч шиг нь хийдэг байх хэрэгтэй аахгүй.
манай эхнэр ял хэлдэг. Чин чи ерөөс ингэж бэлтгэл ажилгүй байх үед ажилтаа ахаар ингэ хөдөөгөө яваад. Ажилгүй байхаараа бэлтгэл гэдэг. Ерөөсөө чи цаг зав зарцуулахгүй бид нар тэгээд тэгдэх хөх. Яг л тэгэхэр би ч нэг энийг явал хөдөө гадаа их яваад гэдэг. Тэгээ гэр бүлтэйгээ байхыг хичээдэг. Тэгээд бас төдий сайн чаддгүй. Тэгээ өрөө маань амд. Заавал яг тэр мэрэгжлийн тамирчин шиг нь бид хөдлөх ёстой гэх тээ. Тийм учраас бид яг энэ мэрэгжлийн зааланд нь байн бэлтгэлээ хийдэг. Би энэ кино урлагийнхаа энэ салбараас зүгдгийн нэгэнт гарахгүй гэдэг нь бол тодорхой. Тийм учраас эрүүл байхын төлөө бэлтгэлээ хийж байгаа. Аа тэгээд эрүүл байгаад бас чанартай юм хийхин төлөө бэлтгэл хийж байгаа гэдэг юм л өөрийгөө тайвшруулдаг. Тэрнээс нэрээ бас харахад хэцүү үед байж та. Эхнэр маань хоёр хүүхдээ ингээд гэртээ аваад л үлдэх үе байна те. Гэр бүлтэйгээ байхаараа тэгэл бас нэг салхинд гараа л те. Нэг сайхан ингээл гэр бүл миний хувьд зүгээр амар амгалан. Тэндээс амар амгалан гэр бүлээс амар амгалан бүхэл зүйл одоо бүхэл зүйл юм да гэр бүл гэж. Баян ингээд нэг кинотой байгаад ахгүй. Баян ажилтаа байгаад ахгүй. Баян ажилтаа байхгүй учраас тэгээд нөгөө эдийн засаг те энэ талаар ингээд асуудал гарч ирнэ. Тэгээд би ч нөгөө өрхийн тэргүүн ирэх юм те. Үүрэг үндсэн мөрөг байна. Хүмүүс нэг амар ингээд айгүй их баян болоод те. Тимт машинтай, тимт чимтэй. Би зүгээр л энэ ажлаа айгүй олон жил хиймээр байна. Аа тэгээд энэ ажлаасаа би хангалттай хэмжээний одоо төсөв цалин авдаг. Тэ хангалттай хэмжээний орлоготой дуртай ажиллаа гэдэг хангалттай хэмжээний орлоготой миний ар гэр одоо миний хийсэн ажлын хөлс хөдөлмөрөөр тэ баталгааж чийдэг хүүхдүүд маань сургууль сурах төлбөр нь ч гэдэг юм уу тэ эхнэрийн маань шопинг хийх мөнгөн ч гэдэг юм уу ингээд бүрэлддэг ингээл байж хахад надад л сайхан. Гэтэ бас яг хуу үнэхээр одоо хэцүү юм гэх юм бол миний үд яг бодож төлөвлөөд тэ хүмүүст ярьцсан тэ за ийм юм шүү гэж хүмүүсийн нүдэнд харагдтал ярьсан юм а. Яг бодит байдал дээр чинь хийж чадахгүй бид л аюу хэцүү байдаг. Тэгэд ягаад чинь голын нэг юм гоё нэгэл сэрчинэ те. Нэг л тийм гоё тайвширлыг надад өгдөг юм шиг санагдтий. Тэгэд энэ нэг жоохон яг төрний хэлдэгчлэн нэг жоохон хэцүү үед те. Бухимдмаар бас нэг тийм үе таарна. Тиймэрхүү үед бол ер нь голын өвөн дээр ирээд гоё суугаад юм бодоод буруу зүрүүгээ бодоход л айгүй гоё тайвширлыг авдаг л та. Киноны нээлт болоод орлон төглөгчдийн тэр баг те тулааны нарилгыч тэр зарлуулаад улаан ёсны дээр алах те тэр мүч. Тэгээд тайзан дээр киноо нээхэд кино группийнхээ хамт зогсож явах тэр мүч. Тэгээд кино үзчихэд гарч ирээд үзэгчд яа тэр хэсгийг те ямар амар эрсдэлтэй ямар хүнд хэсэг хийгээвэ гэж ярих тэр мүчүүд. Тэр бүхэн л яг одоо юу гэдэг мэрэгчлэр бахархах бай мөчүүд байтал. Зүгээр сая бас надад айгүй том баяртай үйл явдал тохиолдсон. Fantastic Production-ы одоо энд гарч байгаа зүрхний хил ингээд уран сахны киноны нээлтэн дээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтан гэдэг бас эрхэм цол одоо надад манай найзууд маань Fantastic Production-ы залуучууд маань намайг өөрийнхөө production-аас те дэвшүүлээд ингээд соёлын тэргүүний ажилтан гэдэг цол хэрэгмийг улсаас ингээд одоо боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас ингээд гардуулж өглөөлтөө надад Хүндэт Наранбаатар таныг соёл урлагийн салбарыг хөгжүүлэх үүсэлд оролцсон хүн өдрөнд төлөөлж Манай улсын засгийн газар соёлын тэргүүний ажилтан гүнзгий шагналж оруулаа. Харин түрүү ургах тусмаа бүхийдгөө гэж. Энэ бол амар том философи юм л да. Юу гэдэг нь чаддаг мэддэг гээд өнгөрөөд одоо яваад байхаас илүү чаддаг байх тусмаа хүн илүү дараа хүн байх хэвээр. Нэрэл юу гэдэг багш нарынхаа одоо заасан зөвлөсөн бүх зүйлсийг л одоо ингэж ашиглаж одоо те энэ кино урлагт ингэж бас тодорхой хэмжээний байр суртаа явж байна.
Тэгээ багш нартаа маш их баярлаа гэж хэлмээр байна. Олон улсын таэквондогийн багш анхны маань багш байдаг. Тэгээд дэлхийн нэгдсэн бие хамгаалалтын багш гээд байдаг. Маш олон багш нар байгаа л да. Тэгээд дээрэс нь миний одоо амьдралд маань бас ерөөдөө чи ийм байх хэрэгтэй шүү, тийм байх хэрэгтэй шүү гэд Монгол хүн талаас нь зөвлөдөг манай уламжлалт тулааны урлагийн холбооны багш байдаг. Бүх багш нартаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ та бүхдийнхээ бас заасан зөвлснийг тодорхой хэмжээгээр хэрэгжүүлээд тэгээд өөрийнхөө чадах зүйлээрээ бас багш нартаа өгдгийн ач тус нэг нь хариулдж яваа гэж өөрийгөө ойлгож байна. Бид нар нэг 10 жилийн хугацаанд нэг Монголда 34 кинонд ажилласан байт юм байна. Тэгээд энэ хугацаанд бас чамгүй олон найз нөхөдтэй танилцлаа. Тэгээд дээрэс нь бас нэг тодорхой хэмжээний дадлаг туршлагатай боллоо. Тэгээд тусалж дэмжиж гисэн ах эгчнэр найз нөхдөдтэй боллоо. Тэгээд 10 жилийнхээ ойд 10 жил одоо энэ салбарт ажилласныг бас нэг өөрсдийнхөө яг бодож хүсэж мөрөөдөж байгаа тэр тулаантай киногаа нэг хийж үзмээр байна. Хийх юм бид нар хийж байгаа. Өшөөч хий. Таштай хийсээр байх болно. Амьдрал гэдэг зүйлийн тухай би яг үгдээ нэг амар том зүйл хийж чадахгүй. Яагаад тэгэхээр би өөрөө залуу байна. Дөнгөж одоо 30 хүрч инэ. Энэ цаг үед амьдарч байгаа яг энэ цаг үед амьдарч байгаа даа л баярлж явдчих юм. Яг энд одоо ингэж сууж байгаадаа баярлж байна те. Би үр хөвгттэй болоод ирэх тусмаа бүр их илүү амьдрал тайртай болж эхэлж байна. Би одоо сарын өмнө ингээд хоёр дахь хөвгтэй одоо үлгэдэж авсан. Тэгт тусмаа л одоо хөвгтэй те нэлх охноо арах тусмаа л бүр их амьдралд тайртай болж байна. Ямар гоё юм бэ аз жаргал гэж энэ хаа л гэж те. Охноо арах болгондоо хөвгтүүдээ арах болгондоо боддог тэгээд энэ бол одоо амьдрал тайртай юм аа бас нэг илэрл юм уу да.